За, Greenway компани албан ёсны гишүүн болж ID-тай болсон бол өөрийнхөө ID-гээр ороод компани одоо сайт дээрээс өөрт хэрэгтэй бүтээгдэхүүнүүдээ сонгох боломжтой ба одоо бүтээгдэхүүн болгон өөрийн гэсэн янз бүрийн оноотой байдаг. За, тэгээд Монголын хувьд болохоор нарны хорооллын 23 дугаар байрны 103 тоотод байдаг Greenway компани албан ёсны агуулах дээр очиод каталогоо аваад бараа бүтээгдэхүүнтэйгээ танилцаад, за тэгээд тэндээсээ худалдан авалт хийх болон агуулахын утсаар холбогдож одоо захиалга өгж хүргэлтээ авах боломжтой. За, мэдээж хэрэг бүтээгдэхүүн болгон дотор янз бүрийн онцлогтой учраас бараа бүтээгдэхүүнтэйгээ нэг бүрчлэн ер нь маш сайн танилцаж сонголтоо хийх хэрэгтэй. За, нэг гэр бүл ойролцоогоор сард 5 одоо нийт орлогынхоо 570%-ийг одоо химийн бодисонд зарцуулдаг гэсэн судалгаа байдаг юм байна. Тэгэхээр Greenway компани одоо бүтээгдэхүүнүүдийг ашиглаж эхэлснээр та ирээдүйдээ эрүүл мэндтэй одоо эдийн засагтаа хэмнэлттэй болж байна гэсэн.